Орой минь тэргийн эрхэм үзэгчдээ бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээр та бүхэндээ Улаанбаатар сонгодоо эмнэлгийн Мистаслын хагалгааны эмч нартай хийсэн мэдээлэл сурвалжлах хүргэхээр бэлтгэлээ. Үзэгчдээ бид зүрхний Мистаслын их эмч Сувд Эрдэнэтэй уулзаад байна. Гадаадад өндөр мэдлэг боловсрол эзэмшээд эх орондоо ирсэн олон залуучуудын маань нэг төлөөлөл та байгаа. Ингээд өнөөдөр яг Улаанбаатар сонгодоо эмнэлэгт ирж ажиллаж байгаад эхлээд бас бид баярлалаа гэж хэлэх нь зүйтэй. За монголчуудын маань дундаас титэм судасны зам хавхлагын асуудал нэлээх байдаг. Тэгэхээр үзэгчдтэй хоёлаа эхлээд титэм судас гэдэг маань яг юу юм бэ гэдгийг ойлголтоор ярилцлага эхлэе. За зүрхний титэм судас маань гэдэг маань бол зүрхний гадаргуу дээр байдаг судас. Үүрэг нь болохоор зэрэг зүрхний булчингэрөөсөө цусан хангамжаар хангах ёстой. Зүрхний титэм судасны эмгэг гэхлээр энэ титэм судас маань судас нь хатуураад шоожлын улмаас нарийсдаг. Тэгээд тэгэхээр зэрэг өвчтөнгүүд одоо зүрхний бах гэдэг зовиртой болдог, дотор бачуурах, цээж давчдах. Тэгээд энэ явсаар хүндэрсэн тохиолдолд титэм судас бөглөрөөд одоо инфаркт зүрхний шигдээс болдог. Тэгэхээр өнөөдөр бас Мистасл хийгдэж байгааг өнөөдөрс Монголд маань энэ Мистасл аль хэдийнэ хийгдэд бас амжилттай явагдаж байгаа тийм үү. Тэгэхээр зэрэг одоо эхлээ асуулт бол титэм судасны ямар нэгэн надад эмгээг нарийсл өөрчлөлт байна гэдгийг маань өвчтөн маань өөрөө яг яаж мэдэрхийн зөвхөн одоо энэ онцлогоор шинжилгээгээр мэдрэгддэг үү? Эхлээд өвчтөнгүүд тодорхой зовиртой болж эхэлдэг. Одоо дотор бачуурах, зүүн гар бадарах, эсвэл эрүүгээр өвдөх ч юм уу тодорхой зовирт болонгууд юуны төрөнд доторын эмч хандах хэвээр. Доторын эмч маань үзээд зүрхний асуудал байж болно гэж мэдээд зүрхний эмчтэй очиж үзүүлэн. Тэгээд зүрхний эмч маань зүрхний бичлэг хийн, зүрхний эхо, шаардлагатай ачаалттай зүрхний бичлэг хийдэг. Тэгээд энэ бүх шинжилгээнд дээр титэм судасны нарийсл байх магадлал өндөр болоод эхлэнгүүт ангиограф гэх шинжилгээ судасны дотор шинжилгээ ордог. Эцсийн ангиографийн шинжилгээгээр л яг 100% титэм судасанд асуудал байна уугүй гэдэг онцгой тодордог. Тэгэхээр өнөөдөр Улаанбаатар сонгодоо эмнэлэгт ажиллаж байгаа зүрхний одоо багийн хамт олонны одоо ямар одоо эмч нар ажилладаг талаар бусад эмнэлгүүдээс ялгаатай ямар одоо үйлчилгээ, мессежлбрууд явагдаж байгаа талаар дэлгэрэнгүй мэдээлэл бас өгнө. За манай эмнэлэг 10 орчим зүрхний эмч нарын багтай ажиллаж байна. За Бомныгийн Балцахын эмч мөн өөр зүрхний мэслийн эмч. За өөр бас 3 зүрхний мэслийн эмч байгаа. Мөн 3 эмийн эмчилгээ хийдэг зүрхний эмч нар байгаа. За тэр дотор нэг маань хүүхдийн зүрхний эмч байгаа. За одоо яг зүрхний чиглэлээр суралцж байгаа 2 бас шинэхэн залуухан эмч нар байгаа. За бид зүрхний чиглэлийн онцлогоог дийлэнх хийн. Ер нь баг бүгдийн эмнэлэг дээр хийгдэж байгаа. За цусны доторх цусны шинжилгээнээс ахвал зүрхний бичлэг, зүрхний ачаалттай бичлэг, 24 цагийн бичлэг, за зүрхний эхо, зүрхний компьютер томограф, ангиограф гэх мэтчлэн бүх шинжилгээнүүдийг өөрсдөө хийгээд эхэлсэн байна. Ер нь бол зүрхний эмчилгээ болон мэцлийн чиглэлээр мөн судсан доторх гэсэн юм 3 чиглэлээр ажлуудаа хийж байна. За зүрхний мэцлийн чиглэлээр бол зүрхний хүүхдийн төрөлхийн гажигуд, за хавхлагын гажигийн мэцлүүд, за мөн титэм судасны мэцлийг бас энэ онд хийгээд эхэлсэн байгаа. Юуны эмчилгээний эмийн эмчилгээний чиглэлээр бол хим алдалт, артерийн даралт, ихтэлт, бусад хэрхийн өвчнүүд, заахуулахын өвчнүүд, бус зүрхний дутагдал гэх мэтчлэн бусдын эмгэгүүдийг оншилж эмчлэх
бүх үйл ажиллагаануудыг хийгдэж байна. За дээрэс нь хүүхдийн зүрхний онцлогыг бол өндөр түвшинд хийж байгаа. За артерийн даралт ихтэлт дээр бол бид нар эмэнд тасалтай 2-оос дээш эмэнд буудгүй даралт нь 160-аас дээш байгаад байдаг хүмүүст бол судсан дотор бүрний судсыг түлэх эмчилгээ хийгээд эхэлсэн байгаа. Мөн судсан дотор онцлогын эмчилгээнүүдийг нэлээд олон хийсэн. Төрөлхийн гажгийг, төрөлхийн зүрхний цоорхонуудыг зарим хэсгийн судсан дотор бөглөөд эхэлсэн. За зарим хавхлахын гажгийг судсан дотор тэлэх ажиллбарууд хийгээд эхэлсэн. Мөн одоо хэм алдалт тийм одоо онцлогын эмчилгээнд дээр бас төлөв ажиллаад эхэлсэн. Иймэрхүү амжилттай явагдаж байна. Тэгэхээр зэрэг Монголд их боломжгүй гэсэн мэс ажиллбарууд маань аль хэдийн одоо энэ эмнэлэг дээр хийгдээд эхэлсэн гэж ойлгож байна. Ер нь бол манай улсын хэмжээнд одоо Монгол улсад эмчлэх боломжгүй гэсэн 33 оншийн жагсаалт байдаг. Эндээс манай эмнэлгийн хувьд бол 2-ыг хасах санал өгсөн. Манайх бүрэн хийж байгаа. Тэр нь бол улаан хоолой, бүдүүн гиз. За одоо энэ жилээс эхлээд ер нь титэм судасны чиглэлийг бол бид нэр хасуулах санал өгөх гэж байна. Бид нэр ажлаа доктортой хийгээд мэдсэл бус онцлогын эмчилгээ маань амжилттай болоод үрдөнгөө үзээд ирэхлээр бид нэр тийм саналыг өгөх бодолтой байгаа. Мэдээж өндөр хөгжилтэй оронд ч хийх боломжгүй онцнууд төр дотор бий. Тэрийг бол бид нэр хараахан хийх болоогүй. Зүгээр бид нар бол үе шаттайгаар энгийнээс нь хялбраас нь тэгээ ахиулаад үрдөнгөө тооцоод тоног төхөөрөмж одоо сургалт энэ бүхнийгээ сайн хөгжүүлээд ингээд л одоо бид нар аль болох Монголдо бүгдийг хийх бодолтой байгаа. Та зүрхний мэс засалч хүн ер нь бол зүрхний эмч гэж яригддаг. Өнөөдөр яг үзүүлж байгаа хүмүүсийн ч юм уу хүмүүсийн манд дунд нийтлэг өөрийн хайхрамжгүй байдлаас үүдэлтэй ямар одоо өвчлүүд их байна вэ? Та яг юу гэж хэлмээр байдаг вэ? Сэргийлж болохоор уу? Хов хүнээс шалтгаалаад байгаа өвчин нь бол өвчнч гэж энэ одоо нийгмийн гаралтай юм өөрчлөлт юм л да. Жин ихтэлт, хөдөлгөөний дутагдал, энээсээ дамжираад даралт ихтэлт. Тэгээ даралт ихтэлтэн тархин цусаар бол зүрхний шигдээс гэл ингээл дамжир авчиж. Ховнээс шалтгааллахгүй юмнууд бий. Тэгэхээр зүрх судасны эмгэгтэй өвчтөнд илэрдэг тийм онцгой зовиурууд нь юу вэ? Зүрхний зовиур илэрхтэй эхлээд бол өвчтөнд ачаалттай үед илэрч эхэлдэг. Жишээ нь 3-4 шат яваад амьсгаадах, зүрх дэлсэх, эсвэл дотор бачуурах, бүр тэгээд яанда энэ маань хүндрээд эхлэхээр 50 үед хүртлийн зовиур илэрдэг. Тэгээд яанда бүр хөл хавандах, тэгээд уушиг хавандахаараа бүр амьсгаа авч чадахгүй байх. Тийм зовиурууд илэрч эхэлдэг. Тэгэхээр титэм судасны нарийсэл төрүүлдэг маш олон одоо шалтгаанууд байгаа тийм үү. Тэгэхээр өнөөдөр бас одоо таны одоо үзэж байгаагаар хүмүүст маань энэс урьдчилан сэргийлж болох төрлийн шалтгаанууд нь байх юм уу? За зүрхний титэм судасны эмгэх өргөдөг бол маш олон эрсдэл зүйл байдаг. Одоо тархалт байна. Үүнээс үүдээс цусны өөх тосны одоо холестерины хэмжээ маш өндөр болох. Чихрийн шижин бол маш өндөр эрсдэл, удамшил мэдээж эрсдэл байгаа. Стресс байна. Мөн өндөр артерийн даралттай хүмүүс даралтаасаа амжилтгүй байхаар судасны ханд гэмтдэг. Титэм судасны ханд ч мөн гэмтэн, мөн тамхиталт бол маш өндөр эрсдэл. Үүнийг бол өвчний талаас урьдчилан сэргийлэх бүрэн боломжтой бол мэдээж тамхиа бол зогсоож болно. Хэн ч хэрэгээ хүсвэл мөн тархалтын эсрэг бол ажилт мэдээж болно. Чихрийн шижинтэй бол чихрийн шижингээ маш сайн эмчлэх одоо энэ булчирхайн эмчийн хяналтанд байгаа тэр хоолны дэглэмээ хийх, тариа юм хэрэглэх ёстой, тэрийг эртгэн хэрэглэх нь бол хэн ч бол мэдээж энийг сайн хийж болох байх гэж бодож байна. Тэгэхээр түрүүн ярилцлагаас энд хүүхдийн зүрхний эмч байгаа гэж бас ярьжсэн тийм ээ. Тэгэхээр бид нар хүүхэд өвддөггүй гэдэг ойлголт аль хэдийн хард хацарсан. Тэгэхээр хүүхэд нь одоо магадгүй зүрхний ямар нэгэн өөрчлөлттэй байгааг эцэг эхчүүд маань яаж анзаарч мэдэх вэ? Мэдээж хүүхд төрөнгүүд хүүхдийн эмч бол их төвийн төрөнд зүрхний гажиг байна мэдээж чагнураар сонсно эхөө харна энэ бол маш их онцлогддог болсон. Ямар нэгэн байдлаар төрснийхаа дараа ирүүл гэж явж байгаа сүүл сургуульд ороод одоо бие тамирын хичээл ачаалал даахгүй хөхөрдөг, өмжөөждөг эсвэл амьсгааддаг тийм зовир илрэнгүүд мэрэгжлийн хүүхдийн зүрхний эмчт хандах хэрэгтэй. За зүрхний нээлттэй титэм судасны мэсээс маань зорилго нь бол зүрхний титэм судас залгаад зүрхний булчингийн цусан хангамжийг сайжруулах. Шалтгаан нь энэ зүрхний титэм судасны хан маань зузаараад шохоожоод ингээд нарийссан улмаас цус хангалттай урсахгүй зүрхний булчингийн цусан хангамж хангалтгүй учраас энэ мэс засал хийх заалтан гардаг.
Ингээд тэр энэ мэс заслаар бол ихэнх тохиолдолд 2-3 судас залгадаг. Бид нар энэ хөлний өнгөц вэнийг аваад энэ титэм судас залгацааг харж байна. Ингээд судас залгаснаар энэ титэм судасны маань цусны урсгал сайжирч, эцсийн бүлэг зүрхний булчингийн цусан хангамж сайжирнаа. Нээлттэй зүрхний мэс засал маань ерөнхий наркозд явдаг өвчтөн маань унтж байна. Ингээд эхлээд өвчүүг нээж өгдөг. Дараа нь өвчүүнээсний дараа зүрхнийхээ өхөлцгийг нээн. Зүрхний өхөлцөг нээгээд бид нар зүрхэндээ очноо. Ингээд баруун тосгоор ба өсөх гол судасаар дамжуулаад цусны цохиомл эргэлтийн аппараттайгаа холбож өгдөг. Ингэснээр уушиг зүрхний даалгаврыг энэ цусны цохиомл эргэлт маань бүрэн хүлээж авч зүрхээ зогсоож бид нар ажиллаа хийх боломжтой болно. Ингээ эхлээд титэм судас залгах судсуудаа ялгаж өгдөг. Энд бол өвчүүний арын артерь энэ титэм судасны мэс засал маш чухал мэс мөн хөлний өнгөц венийг ялгаж өгнө. Өвчүүний арын судас маань энэ уйгамд орох судасаас гарч ирдэг судас байгаа. Энийг одоо зүрхний мэс засалж зориулалтын шархт хэлэгчээр ялгаад үзүүрийн титэм судастай ойж өгдөг. Энэ титэм судасд хийж байгаа залгалт маань бол маш нарийн зөвхөн томруулагч шилээр харагддаг. Утсаар ойж өгдөг. Хөлний өнгөц венийг нэг үзүүрийн өсөх гол судастай залгаад нөгөө үзүүрийн титэм судасныхаа нарийнсан бөглөрсөн хэсгийнхэн дараах эрүүл судасн дээр залгаж өгдөг. Ингэснээр ингээд тойроод энэ судасаар дамжагдаад хүчилтөрөгчөөр хангагдсан цус титэм судасд очсноор зүрхний булчингийн цусан хангамж сайжирнаа. Мэс заслын дараа зүрхээ сэргээн. Тэгээд зүрх бүрэн сэргэсний дараа цусны цохимол эргэлтээс аппаратаас салж өгнө. Тэгээд хагалгаа төгсөх явцдаа өвчүүгээ хаана, арьсаа хаана мөн 2-3 хоног байлгах гуурс өвчүүний ард тавьж өгнө. Ингээд титэм судасны мэс засал маань ийм маягаар явагддаг. Зүрхний одоо хавхлагын гажиг гэдэг зүйлийг бол нэлээд илрүүлдэг болсон тийм үү. За тэгтэл томчууд маань одоо маш олон шалтгаанаас үүдэлтэй зүрхний хавхлагын гажиг үүсэж байгаа. Тэгэхээр монголчуудын дунд түгээмэл хамгийн их байдаг зүйл бол ангины гаралтай гэж бас байдаг. Олон шалтгаануудаас өнөөдөр зүрхний хавхлагын гажигтай хүмүүст бас яг ямар төрлийн завьр илэрх вэ? За барууны орнод болохоор хавхлагын гажиг бол ихэнх тохиолдолд насжилттай холбоотой шохоожилт эсвэл титэм судасны эмгээс үүсэлтэй зүрхний тэлэлтэлтийн улмаас олмол хавхлагын гажиг байдаг. Манай Монгол орнд болохоор зэрэг дийлэнх хавхлагын гажиг бол ерөөсөө хэрлэгийн гаралтай хавхлагын гажиг байдаг. Тийм ч учраас харьцангуй залуу хүмүүсийн хавхлагын гажигтай хүмүүс хавхлагаанд ордог. Хавхлагын ямар нэгэн гажигтай хүмүүс бол ерөнхий ихний завьр бол ерөөсөө амьсгаадж эхэлдэг, хөл хавандах, дотор залхах, зүрхний тэгээд энэ маань утсаар зүрхний хөндөнөд тэлэгдсэн бол хим алдагдлыг өгж эхэлдэг. Зүрхний өвчний дотор бас нэлээдэн том одоо хэсэг гэдэг юм уу бүлэг гэдэг маань артерийн даралт ихсэлтэй байдаг. Тэгэхээр зэрэг би энд нэг зүйлийг л тодруулах гэсэн. Миний даралт ихсгээ 160 180 хүрдэг. Тэр үед нэг л амисан дараал нэг юм аваад уучдаг. Тэгвэл ихсүүл уучдаг гэдэг ийм яриа бас байх юм а. Тэгэхээр артерийн даралт ихсэх энэ бие даасан өвчин үү? Үнэхээр энийг ингээд даралт ихсэн үед юм уучаад бус үед нь орхиод яваад байх нь ямар хор хөнөөлтэй байдгийг. Ямар нэгэн байдлаар өвчтөнд даралт ихсээд байдгаа өөр ингээ мэдээд эхлүүл хамгийн юуны төрөнд мэрэгчлийн зүрх судасны эмчтэй үзүүлэх ёстой. Тэгээд даралтны дараа өөр ямар нэгэн шалтгаан байна уу хайх хэрэгтэй. Одоо манай Монголд бол маш элбэг тохиолдол гломулар нефрит байна. Бөөрийн гаралтай даралт ихсэх өвчин. Тэгвэл энэ бөөрөө бас эмчлэх хэрэгтэй. Тэгээд Монгол түгээмэл байдаг даралт ихсгээр л эмээ удаг бол тийм сайн эмчилгээ бол биш. Ерөөсөө эмийн эмчилгээг сайн тэр ямар юм таарч тэр эмээ олоод тэрийг зөв доозоор нь уугаа, тогтмол даралтаа хэмжээд ерөөсөө тэр даралтыг сайн барих хэрэгтэй. Тэгээд явандаа энэ даралтаа эмээ уугаа даралтаа сайн барьчихгүй бол даралт байнгын өндөр байгаа тэр хүн ерөөсөө явандаа тэрийг мэдрэхэж байдаг. Одоо 160 80-тай яваад байгаа юм бол толгойн ч өвддөг. Тэгэхээр бол тэр маш удаж байгаа гэсэн даралт гэсэн үг. Тэгээ явандаа судасны хан зузаарн судас маань гимтэн явсаар байгаа тэр хүмүүс зүрхний шигдээс болох юм магадлал өндөр, харуулт болох, тэгээ бөөр гимтэх гэх мэт маш олон эрсдэлтэй. За хүний зүрх маань бол 4 хөндийгөөс бүтдэг. 2 тосгуур, 2 ховдол. Зүүн тосгуур ховдлын хооронд хавхлага байдаг. Баруун тосгуур ховдлын хооронд мөн 3 хавцас хавхлага байдаг. Зүрхнээс гарч ирж байгаа өсөх гол судас, уушны том артери мөн тэнд бол хавхлагууд байдаг. Хавхлагын гол үүрэг рол маань болохоор цус нэг хөндөгөөс нөгөө хөндөлөл урсж явах ёстой. Хангалттай нээгдэж хангалттай цус урсж явах ёстой. Тэгээд хаагдах үедээ хаагдаад цус босч урсах байх ёстой.
Тэгтэл ямар нэгэн шалтгаанаар хагалгын гажиг үүсгэхэд 1 ба 2-оос дээш хагалгын гажиг үүсгэхэд одоо жишээ нь хагалгын хүнд нарийстай бол хангалттай цус урсахгүй сайн хаагдахгүй бол дутмагшил үүсээ цус маань буцаж урсаад байна. Ингэсэн тохиолдолд зүрх судасны үйл ажиллагаа алдагдаж явсаар өвчтөн бол зүрхний дутагталд ордог. Ингээд маш хүнд зэргийн хагалгын нарийсл буюу дутмагшил үүсгэхэд хагалгаанд орох заалтмаа гардаг. Хагалгаа маань яаж явагдах вэ гэхээр ялгаагүй тэтм судасны нийслэлтэй адилхан нээлттэй явагдана өвчтөн маань унтжээ. Цусны цохимол эргэлтэйг аппаратаа холбоод зүрхээ зогсоогоо зүрхний хөндийг нээж өгнө. Тэгэд эхлээд хавхлага засах боломж байна харагдана. Байхгүй бол энэ гэмтсэн хавхлага зүсээд оронд нь хиймэл хавхсуулгадаг. Энд бол механик, биологи гэсэн хоёр янзын хавхлага байна. Биологийн хавхлага нь болохоор гахаан хавхлагаар хийсэн эсвэл үхрийн үхэлцгээр ойсон хавхлагууд байдаг. Тэгэд аль нэг хавхлагаа сонголсон хавхлагаа суулгана. Тэгээд зүрхний хөндийгөө хаана зүрхээ мэдээж хагалгааныхаа дараа сэргээн. Зүрх бүрэн сэргэнгүүд цусны цохимол эргэлтээс салаад өчгөө хаагаад ингээд хагалгаа дуусч байна. Тэгэхээр зэрэг хавхлагыг бас хиймэл хавхлагаар орлуулдаг гэсэн тийм. Тэгэхээр энэний ялгаанаас яг юунд байдгийг. За хүнд бол механик ба биологи хавхлах суулгаж болно. Хоёулаа давуу бас үрэг талтай. Механик хавхлах нь бол ихэнх тохиолдолд залуу хүмүүс суулгадаг. Яагаад гэвэл механик хавхлах суулгачаад хэрвээ тэр хүн мэслийн дараах гамаа сайн барьж чадвал насан туршдаа хавхлагтайгаа амьдарч болно. Сөрөг тал нь болохоор зөв макума хүмүүс ч мэднэ варфаринч гэдэг нэртэй маш хүчтэй цус шингэлэх юм уух шаардлагатай болдог. Тэгэхээр байнгын эмчийн хяналтанд байнд сард ядаж нэг удаа цусны шинжилгээ өгөөд эмчтэй үзүүлээд тэр эм уухтаа оцыг тохируулж өгдөг. Хэрвээ энэ гамаа сайн хийгээд явал ямар ч асуудал механик хавхлагтай бол насаараа амьдрна. Биологийн хавхлах гэдэг маань гахаан зүрхний хавхлагаар хийсэн эсвэл үхрийн үхэлцгээр ойсон хавхлага байдаг. Энэ хавхлага нь болохоор сүүлийн үед бол чанар маш сайн ажирч байгаа. Энд болохоор зэрэг маш хүчтэй цус шингэлэх юм уух шаардлага бод аспирин 100 мг ууж явахад бүрэн хангалттай. Сөрөг тал нь болохоор зэрэг 15-аас 20 жилийн дараа хавхлага маань гэмтэж эхэлдэг. Тэгэхээр ахиж хавхлагын мэсэлд орох заалттай болдог. Тэгэхээр зэрэг харьцангуй залуу хүнд хэрвээ биологи хавхлага суулгавал ахин мэсэлд орох магадлал маш өндөр. Тийм учраас 45-аас дээш 50-55 та хүмүүст бол аль болох биологийн хавхлах суулгаад харьцангуй залуу хүмүүст бол механик хавхлах суулгах нь илүү байдаг. Тэгэхээр зүрхний эмчтэй уулзаад асуухгүй байж болохгүй нэг асуулт бол аспирин 81-100 гэж одоо хүмүүс бас шингэлэх бүтээгдэхүүнийг маш их ярьдаг тийм үү. Тэгэхээр аспирин 81-102-ыг одоо заашгүй одоо эмчэд үзүүлсний дагуу хэрэгжилж явах ёстой юм уу? Эсвэл одоо тодорхой наснаас дээш хүмүүс энийг одоо тогтмол хэрэгжилж явах бас болох уу? Миний бодлоор бол энэ доторын эмчт юм уу зүрхний эмчтэй үзүүлээд үнэхээр зүрх судасны өвчл тэр хүнд байгаад эсвэл ямар нэг өндөр эрсдэлтэй уух шаардлагатай байна. Тэрнээс дураараа уух тийм яах юм бол тодорхой хэмжээгээр цус шингэлж байгаа тодорхой хэмжээний эрсдэлтэй л. Манайха ямар нэгэн хагалганаас маш их айдгаа өнөөдөр эрсдлээсэн ч айдаг юм уу тийм үү. Тэгэхээр зэрэг тэтм судасны хагалгын одоо энэ хагалгаа ер нь одоо ямар хугацаанд үргэлжилтийн зам хагалгааны дараа одоо эргэж одоо эмчтэйгээ эргэх холбоо манаас хэр байх ёстой юм бэ? Зүрхний тэтм судасны мэсэл мөн хавхлагын мэсэл маань дунджаар нэг 4-5 цаг үргэлжилдэг. Мэслийн дараа өвчтөн маань сэхээний тасагт очино. Тэнд бол доотлолт нь 2 эсвэл түүнээс дээш холимж болно. Тэгээд гайгүй болохоор жирийн хөвчтэй тасагтаа очиод тэндээ нэг 2-7 хоног хавцаа хондог. Тэг хүн болгон өөр зарим нь их хэмжлэгээ шаардна, зарим нь гайгүй хэмжлэгээ шаардна. Тэгээд мэслийнхаа дараа эмнэлгээс гарсан тохиолдолд ихэнх тохиолдолд бид бол өвчтөнгөө совилалт хэвтгэхийг зөвлөдөг. 2-3 7 хоног совилалт физик эмчилгээтэй ялангуяа совилалт байл маш сайн. Тэгээд зүрхний мэсэлд орсон хүмүүс маань ер нь эхний 2 жил 6 сар тутам зүрхний мэсэлчтэй ирж үзүүлж явах хэрэгтэй. Зүрхний бичлэг хийн, зүрхний эхо хийн. Тэгээд тэр хүний шарх сорвын ямар шүү явцтай байдаг чинь ачаал даах чадвар сайн ажирсан байна. Ингээд бүх юм доктортой олонгууд 3 дахь жилээс жилд ядаж нэг удаа ирж үзүүлж явах шаардлагатай. Тэгэхээр зэрэг яг энэ хагалгаанд хүртэл бол маш удаан хугацаанд л явагдана үстэй. Тэгэхээр хүн одоо өөрийгөө урьдчилан сэргийлэх бас боломжтой гэж үзээд байна. За Монголд бол зүрх судасны өвчтнэр нас баралт бол номер 1 шалтгаан байна. Миний бодлоор бол монголчуудад 40 хүрээл ерөө зүрх судасны урьдчилан сэргийлэх үзлэгт орж явах шаардлагатай. Тэгээд эрсдэлт хүчин зүйлүүд байна. Эсвэл зүрх судасны хүчин бүр илэрсэн байна. Тэгээд тэр эмчилгээг эмчийнхаа дагуу сайн хийж одоо тэр өвчтөнд төрөсөн ямар шалтгаан тэр өвчтөнд байна. Одоо жишээ нь тархалт ч юм уу, хөдөлгөөний хомсдол, стресс, чихрийн шиш одоо тэр бүх юмаа өөрөө янзлуулаад эмчтэйгээ хамтарч ажиллах хэрэгтэй.
Гэтэл яг зүрхний одоо нээлттэй хагалгааны үед бол зүрхийг одоо зогсоод юм уу? Эсвэл одоо цусны эргэлтийн зохиомл аппаратаар бол ажиллуулж идэм юм. Энэ талаараас үзэгчдэд мэдээлэл өгөөч. За. Зүрхний нээлттэй хагалгааны үед ер нь бол мэс засалчид одоо хагалгаа хийхэд бол зүрх нь хөдөлгөөнгүй байх шаардлагатай нэгдүгээр, хоёрдугаарт нь цусгүй хуурай байх шаардлагатай байдаг аахгүй. Үндсэн энэ шаардлагыг хангахын тулд цусны зохиомл эргэлт гэж юм хэрэгжилж байгаа. Энэ яа гэхээр зүрхэнд одоо хүний биеэр тараад ингээд тараагаар суцаар венес суцаар эргэж ирж байгаа цусуудыг хурааж аваад хиймэл уушиг руугаа цоглуулж аваад эргээд тэрийг хүчил төрөгчөөр баяжуулаад эргүүлээд гол суц буюу артерон шахаж өгч байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл цусны их хэрэглтийг орлуулж байгаа. Бага эргэлтийг орлуулад, их эргэлтийг орлуулад, уушгийг орлуулад, зүрхийг орлуулчихаар хүнд зүрх хэрэгцээг болчихно. Өөрөөр хэлбэл энэ хүнд зүрх ажиллаж байсан ч болон ажиллаагүй ч байсан болно. Өөрөөр хэлбэл зүрхийг түр хугацаагаар үүргийг өөр одоо тэр машин үүргийг орлож ажиллаж байгаа. Тийм учраас хүнд бол аюулгүй. Өөрөөр хэлбэл хүчил төрөгчөөр хангах үйл ажиллагаа бол хэвэн явагдана гэсэн үг. Хагалгааны үед бол зүрхийг зогсоодог. Зүрх зогсооно гэдэг маань өөрөөр хэлбэл зүгээр сэрэл дамжих үйл ажиллагааг түр хугацаагаар зогсоогоод одоо зогсох хугацаанд нь магадгүй 20 минут, 30 минут, 1 цаг, 2 цаг, 3 цаг, 5 цагч зүрхийг зогсоох шаардлага гардаг. Энэ үед зүрхийг бас хамгаалж өгдөг. Тэр тусгай зориултын уусмлыг бид нар хэрэгэлдэг. Тэгэхээр ер нь бол аюулгүй. Тэгээд цусны зохиомл эргэлтийн аппарат маань зөвхөн зүрхний үргийг гүйцэтгэхээс гадна уушигны үргийг хамгийн гол нь гүйцэтгэж байгаа. Энэ цусны зохиомл эргэлтийг явуулахын тулд тусгай төхөөрөмж ашиглаж байгаа учраас тэр чинь тодорхой хэмжээний уусмлаар дүүргэгдэж байгаа учраас өвчтний цусыг гинт их хэмжээтэй шингэнээр шингэлж байгаа. Тэгэхээр тэр шингэлсэн шингэнээ авах эсвэл мэс засал нэлээд олон цагаар үргэлжлэх үед одоо бүр ажиллаад тодорхой шингэнийг ялгаруулж явах хэрэгтэй. Тэгэхээр шингэний балансаа тэнцвэржүүлээд хичнээн миллилитр шингэн бие доороо төдий чинээр гарч явах хэрэгтэй гэдэг ингээд шингэний тэнцвэрийг бол энэ хаалгааны туршид барьж идэг. Хоёрдугаарт нь хийн солилцоо үргэлж хянана 30 минут тутамд. Хүчил төрөгчөөр баяжуулах үйл ажиллагаа нь хэвэн явагдаж байна үгүй юу? Нүүрс хүчлийн хийн хэр байна? Хийн солилцоо хэвэн явагдаж байна гэдгийг үргэлж шалгана. Хүчил шүлтийн тэнцвэрийг шалгана. Өөрөөр хэлбэл ацетоз байна уу, алкалоз байна уу? Хэрвээ бодисын солилцооны хүний бодисын солилцоог тэр чигээр нь өөрчилж ингээ орлуулж байгаа учраас бодисын солилцоог хэвэн явуулах дутуу задралын бүтээгдэхүүнүүд бий дүүссэн байх юм бол тэрийг биес нөгөө хиймэл бөөрийнхөө тусламжтайгаар зайлуулж биес гадагшлуулах шаардлагатай. Ямар нэгэн байдлаар хүчил юм уу шүлтшил үүсэх юм бол тухайн үед нь тооцоолоод тодорхой томьёогоор тооцоолоод шууд засаж өгч идэг. Өшөө бас нөгөө даралтыг бага байлгадаг, цусыг шингэн байлгадаг, хөрөгдөг, халаадаг гэдэг нөгөө эмнэлгийн одоо физиологийн нөхцлүүдийг ашигладаг, үүсгдэг. Зүрхний ямар ч төрлийн хагалгааны үед зүрхийг одоо орлуулад бодисын солилцоог нь удирдах бүрэн боломжтой энэ аппарат ажиллаж байгаа учраас өвчтний хувьд аюулгүй, хаалганы дараа оюун санааны хувьд болон бие ялдрын хувьд ямар нэгэн гэмтэл учрахгүйгээр эргэн сэргэх бүрэн боломжтой байдаг. Энэ аппарат маань яг өнөөдрийн байдлаар дэлхийн стандартад яг нийцж байгаа тэр аппарат гэж ойлгож болох уу? Тийм ээ, энэ маань хамгийн сүүлийн үеийн Сорин группийн сүүлийн үеийн загваруудын нэг болсон аппарат байгаа. Үзэгчтэй бид одоо яг зүрхний нээлттэй хагалгаа хийдэг хагалгааны өрөөрөө орох гэж байна. За одоо бид нэр зүрхний мэсэл хийгддэг өрөөнд байна. Энэ оны 5 сараас энэ бүрэн тоног төхөөрөмжөөр хангагдсан вакуумжилсан заал ашиглалтанд орсон. Манай энэ өрөөнд бол одоо зүрхний мэсэл явагдахад бүхий л тоног төхөөрөмжөөр бүрэн хангагдсан байгаа. Сүүлийн үеийн гэгдэх бүхий л тоног төхөөрөмж одоо цусны зохиомл эргэлтийн аппарат, олон улсын стандарт хангагдсан вакуумжилсан заал гэх мэт бүх зүйлээр хангагдаад одоо ашиглалтанд орсон байна. Зүрхний мэслийн хагалгааны үндсэн нөхцөл нь бол цусны зохиомл эргэлт байдаг. Нээлттэй хагалгааны үед цусны зохиомл эргэлтийг хэрэглэснээр зүрхний мэс засалж зүрхэнд хаалгаа хийж явах үед өвчтний хэвийн физиологийг хангаж цусны эргэлтийг бүрэн хангаж идэг. Зүрхний нээлттэй хагалгааны үед хэрэглэгдэх зарим аппарат тоног төхөөрөмжүүдээс танилцуулъя. Энэ болохоор цусны зохиомл эргэлтийн аппарат. Өөрөөр хэлбэл зүрх, уушиг, бөөрийн үйл ажиллагааг төр зургийн хугацаагаар орлуулан ажиллаулдаг аппарат байгаа. Энэ аппарат маань үндсэндээ насосны функцийг үүргийг
гүйцэтгэдэг. Энд нэг удаагийн хэрэгэлдэг хиймэл оошиг гэдэг хиймэл судснуудыг ингэж угсруулж суурлуулж байрлуулснараа хаалгааны үед хэрэгэлдэм байгаамаа. Өөрөөр хэлбэл хүний зүрх ажиллаж байгаа юм шиг 1 минутанд хичнээн литр цус шахдаггүй. Яг тэр цусыг нь шахаад одоо ямар үйл ажиллагаа явагддаггүй. Яг хүн амьд ахуй байгаа юм шиг үйл ажиллагаанууд нь хэвэн явагдахад энэ аппарат тусалдаг байгаамаа. За тэгээд хүний хэвийн физиологийг хангахын тулд хамгийн үндсэн одоо нэг шалгуур үзүүлэлт нь бол хийн солилцоо байдаг. Тэгэхээр энэ аппарат маань цусны зохиомжтой эргэлтийн үед хийн солилцоог шалгадаг, хүчин шүлтийн тэнцвэрийн байдлыг шалгадаг. Дээрээс нь цусны өтгөн шингийн ямар байнууд, электролит эрдэс бодисуудын хэмжээ ямар байгааг шалгадаг хамгийн сүүлийн үеийн орчин үеийн аппарат байгаа. Цусны зохиомл эргэлтийн бас нэг үндсэн нөхцөл нь бол цусны бүлэгнэлтийг бууруулах явдал байдаг. Тэгэхээр цусны бүлэгнэлтийг бууруулад хаалгааны үед цусны бүлэгнэлтийг одоо хэр бууруулж юу, ямар хэмжээнд, ямар түвшинд байна гэдгийг шалгадаг үндсэн аппарат маань энэ ACT+ гэдэг бас сүүлийн үеийн цусны бүлэгнэлтийг хяндаг аппарат байгаа. Энэ бүгдээрингийн ашиглаж ээж л зүрхний хаалгааны үед хэвийн үйл ажиллагаа явагддаг. Зүрхний нээлттэй хаалгааны үед цусны зохиомл эргэлтийг удирдах явуулахад үндсэн нөхцөл нь бол заримдаа өвчтнийг хөргөх хиймэл гипотерми гэдэг нөхцөлийг үүсгэх шаардлага гардаг. Энэ үед хэрэглэдэг үндсэн аппарат маань энэ Германы Штокерт фирмийн халаач хөргөдөг машин байгаа. Энэ машинаар бид нэр өвчтний цусыг халааж хөргөн, өвчтнийг мэсцлийн орон дээр хэвдэж явах үед юм уу мэсцлийн орыг халааж хөргөн, бас зүрх саажуулдаг уусамлаа халааж хөргөх гээд энэ нэг дороо 3 үүргийг зэрэг гүйцэтгэдэг сайн талтай. Энэ монитор болохоор зүрхний хаалгааны үед зүрхний үйл ажиллагааг хяндаг хамгийн сүүлийн үеийн дэлхийн нийтээрээ хэрэгжилж байгаа гемодинамикийн монитор гэдэг аппарат байгаа. EV1000 гэсэн маркийн Edwards Life Science компани монитор байгаа. Энэ маань зүрхний хаалгааны үед зүрхний 1 минутанд шахаж байгаа цусны хэмжээ, өөрөөр хэлбэл зүрхний цус хаялт, захын судасны эсэргүүцэл, cardiac index энтрийг одоо хаалгааны туршид тасралтгүйгээр тодорхойлдгоороо бусад өмнөх үеийн мониторуудаас ялгаатай. Тэгэхээр зүрхний эмс засалч ялангуяа эмэгтэй бас эмчнэр ховорхон байдгаа. Тэгээ өөрөө өнөөдөр яг энэ зүрхний эмс засалчийн болох юмсан, эмч болох юмсан гэсэн бас бодол яг хизээ орж ирж байсан бэ? Би ер нь 10 жил тахта бага ангитай л ахтай ер нь эмч болъё гэсэн мөрөөдөлтэйсэн. Тэгээд ангаахын үед нь багта зүрхний мэслийн тасагт ялангуяа зүрхний мэсэл хийж байгаа үед нь дадлага хийжсэн. Тэгээд ер нь маш их таалагдтал энэ мэргэжлийг сонгосон. Тэгэхээр олон удаа хүмүүст зүрхний энэ титум судасны болон ахуулгын энэ мессежлбэрийг амжилттай хийж эрүүл энхийг ад жаргалыг бэлгэлж байгаадаас баярлалаа. За баярлалаа тань ч баярлалаа.